За та бүхэндээ 크리스마스 하얀 들승 열흘째 өнөөдрийн мэндийг хүргье. 네, 여러분께 크리스마스에 다가오는 축복된 이 날에 인사를 드립니다. За өнөөдөр ирсэн монгол хүмүүс дундаас солонгос хэл мэдэхгүй ганц монгол нь бий байгаа. 오늘 오신 몽골인들 중에서 한국말을 제일 모르는 한 사람은 저밖에 없어요. Тэгээд солонгос хэл мэдэхгүй нь ярих болсон ч гэлээ сайн орчуулагч байгаад бас талархаж байна. 제일 한국말 모르는 분이 지금 설교하게 됐는데 그때 동역분 있어서 감사합니다. 네. Түрүүн залбираа зогсож байхад би нэг яг хуваалцахаас өмнө нэг хоёр талархлын талаар бодож байлаа. 방금 감사 기도하면서 서 있을 때 나누고 싶은 두 가지 감사를 나누고 싶었습니다. Солонгос улсын талаар бодохоор хоёр зүйлийн төлөө би үнэхээр сэтгэлийнхаа гүнээс бурхан эзэн талархдаг. 한국에 대해서 생각하면 두 가지에 대해서 정말 마음 깊은 속으로 감사하게 됩니다. Эхнийх нь бол манай гэр бүлд энэ улс маш их өрөөл дамжуулсан улс гэж хэлмээр байгаа. 첫째는 우리 가족에게 한국이라는 나라가 정말 큰 축복된 일이 되었습니다. Энэ улс бол бурханы өрөөлийг дамжуулдаг улс байна. 한국은 하나님의 축복을 전해주는 그런 나라구나 이렇게 생각했습니다. Эхнэр бит хоёр гэрлээд 22 жил болж байгаа. 아내랑 결혼하고 22년째 지금 살고 있습니다. Харин эхнэр маань бит хоёрыг гэрлэхээс өмнө 23 жилийн өмнөөс эхлээд эхнэр маань эраматизм буюу үе мөчний хүнд өвчнөөр өвдөж гэлсэн. 근데 22년 결혼하기 전부터 23년째 아내분이 루마티즘이라는 병을 앓게 되고 이 병으로 지금 아파하고 있습니다. Анхны хүүхдээ гаргасны дараа эхнэр маань алхаж гიშгэх чадвараа алдсан. 큰 딸을 낳고 나서는 저희 아내는 걸어서 다니지 못하게 되었습니다. Тэгээд эхнэрийн маань хоёр дохоо хөдөлгөө болсон. 그리고 양쪽 발이 움직이지 못해요. Үсэн самнах, нүрээ угаах, 머리를 хувцас солих 세수하는 일, чадваруудаа ер нь алдаад 이런 것 행동들을 못 하게 되고 одоо яг 21 жил болж байна. 지금 그렇게 돼서 21년째 그렇게 살고 있습니다. Тэгээд энэ хугацаанд эхнэр маань 7 жил өөрүүлсэн. 그 21년 동안에 7년을 저는 아내분을 업으면서 다녔습니다. Би бурханд итгэдэг, пастораар үйлчилдэг. 하나님 믿는 사람이고 또 목사 사역을 하는 사람이고. Гэхдээ эхнэр маань 7 жил миний нуруунд дээр байсан гэсэн. 하지만 아내분을 7년 동안 업고 다니게 되었습니다. Тэгээд 2012 онд эмчилгээ байхгүй гэдээ эмнэлгээс гарсан. 그리고 2012년에 몽골에서는 암호차기 치료할 방법이 없다고 병원에서 나가라고 했어요. Өдөрт 3 удаа өвчин намдаа хууж амьдэрдэг байлаа. 하루에 3번이나 약을 진통제 먹으면서 살았어요. Тэгээд яг тэр үед миний эргэн тойронд байсан итгэлийн найзууд маань манай гэр бүлийн төлөө хамтдаа залбирч эхэлсэн. 그때 같이 예수 믿는 친구들이 우리 가족을 위해서 힘차게 기도하기 시작했어요. Эхнэрээ өрөөд цуглаандаа явдаг. 아내를 업고 교회 다니고. Эхнэрээ өрөөд дэлгүүр явдаг. 아내를 업고 가게 다니고. Өрөөд баярт явдаг байлаа. 업으면서 여기 조대하는 데 다니게 되었어요. Залуухан гэр бүлийн хувьд бол энэ амаргүй ачаа байсан. 젊은 가족이고 이걸 이렇게 하는 건 감당하기 어려워요. Нэг өдөр биш, нэг жил биш, 7 жил яг юм байсан. 하루도 아니고 1년도 아니고 7년 동안 그렇게 다녔어요. Тэгээд бид бурханаас эдгэрлийг гуйж байсан. 그때 하나님으로부터 치료해 주기를 기도했어요. Яг 2012 оны байдлаар эхнэр маань алхах гიშгэх чадвараа бүрэн алдсан. 그리고 2012년에 우리 아내는 걷지도 못하고 서 있지도 못하고 완전히 그 걷는 걸 못하게 되었어요. Нойлч өөрөө орж чадхаа байж эхэлсэн 화장실 сүлдээ. 타도 혼자 못 가고. Өргөөд нойлд бийцсуулаад буцаад оронд нь 안고 업어서 화장실 다니고 그러면서 다시 침대로 가서 누워 있어요. Гэхдээ яг тэр хүнд үед бид хоёр бурханы өмнө нулимс туслуулан залбирч явах үед 하지만 제일 어려운 그때는 하나님 앞에서 우리가 눈물로서 기도했어요. эзэн эхнэрт маань бол надад маш чухал итгэл өгсөн.
그 기도 가운데 하나님은 우리 아내분에게 그리고 저에게도 믿음의 강한 믿음을 주셨어요. Эдгэрх юм бол бид тээр халелуя гэж талархалтайгаар Бурхныг магтана гэж ярьж байлаа. 다 치료되게 되면 건강해지게 되면 할렐루야 하면서 하나님께 감사를 드릴 것이다 하고 Эдгэрхгүй муудсан ч чангаар халелуя гэж эзнийг 만약에 магтаж амьдрна гэж хэлсэн. 건강해지지 못하더라도 그래도 할렐루야 하면서 하나님을 찬송할 것이다 이렇게 약속했어요. Харин яг тэр залбирлын үеэр Бурхан үүд хаалга нээсэн. 그때 기도하는 그때부터 하나님이 문을 열어주시기 시작했어요. Тэгээд Солонгосын нэг эмнэлэг бидний хүлээж авахар болсон. 그러면서 한국에 있는 병원이 우리를 오라고 불렀습니다. Эхнэр маань 2012 оны 3 сард Солонгост буухтаа тэрэгэнцэр дээр 2012년에 3월 달에 한국에 올 때 휠체어에 앉아서 왔어요. хамаг бие нь одоо хүндүртэй 온몸이 ер нь бол 아프면서 нэлээд өвчин хүндэрсэн байдалтай ирж байлаа. 그 병이 루마티즘 병이 엄청 안 좋은 그런 상황으로 악화됐었어요. Харин эзний ивэлээр бид ирээд имчлүүлсэн. 하나님 은혜로 여기 와서 우리가 치료를 받게 됐습니다. Маш олон хүмүүс бидний төлөө залбирсан. 엄청 많은 사람들이 우리를 위해서 기도했어요. Эмнэлэг дээр ирээд залбирсан. 병원에 오셔서도 기도해 Сүм 주시고 дээрээ залбирсан. 교회에서도 기도해 주시고 Эмчилж байгаа эмч маань бас итгэгч хүн байсан. 치료해 주신 분도 예수 믿는 사람이었어요. Тэгээд эзний ерөөл бид нар дээр бууж ирсэн юм аа. 그래서 예수님의 축복도 우리한테 그렇게 Бид 닿았습니다. үндсэндээ 6 сар Солонгост эмчлүүлээд буцахтаа 우리가 그러면서 6개월 동안 한국에 있어서 치료받고 다시 몽골로 돌아갈 때 эхнэр маань сууж ирсэн тэрэгэнцэр дээр чумдаануудаа тавиад өөрөө түрээд Монгол руугаа 처음에 буцсан. 올 때 앉아 있었던 휠체어에는 자기 캐러를 짐을 올려놓고 그러면서 몽골로 돌아갔어요 그때. Тэгэхээр бид хоёр Солонгосыг бол манай гэр бүлийн хувьд эдгэрсэн эзний эдгэрлийн ерөөлийг авсан газраа гэж харж. 그래서 우리는 한국이라는 나라는 우리 가족에게 우리한테 치료를 해주신 치료를 축복해 주신 그런 땅이다 이렇게 생각해요. Тэгэхээр энэ өдөр бас ерөөлийг дамжуулдаг үндэстэн Солонгос хүмүүсийн өмнө гараад үг дамжуулах болсон нь надад 그래서 маш том 오늘도 нэр төрийн хэрэг байна. 이렇게 축복을 전해주는 이런 나라, 이런 나라의 이런 백성들 앞에서 이렇게 하나님 말씀을 전하게 되는 것이 정말 깊은 뜻 깊은 좋은 일이라고 생각합니다. Хоёрдугаарт 1990-ад оноос эхлээд маш олон Солонгосын илгээлтийн эзэд Монгол руу очсон 두 байдаг. 번째는 1990년부터 엄청 많은 한국 선교사들이 몽골에 와서 선교를 복음을 전해 주셨어요. Тэгээд Монголд нулимс туслуулан залбирч сайн мэдээг тарааж айлаас айлын хаалгыг догшин эзний авралыг дамжуулан олон Солонгос илгээлтийн эзэд үйлчилсэн. 몽골에 오셔서 수많은 선교사님들은 눈물로 기도해 주시고 그리고 집집마다 다니면서 복음을 전해 주시는 엄청 많은 선교사님들이 계셨습니다. Яг энэ үйлчлэлийн үр жимс болж миний анх очиж аврал авсан цуглаа маань байгуулагдчихсан. 이 복음의 열매된 제가 제일 처음에 다닌 그 교회 그 선교회 그 교회 다니면서 복음의 말씀을 제가 들었습니다. 1991 онд анхны цуглаа Монголд байгуулагдаж бүртгэгдэж байсан. 1991년도에는 제일 처음에 교회가 생겨가지고 등록을 했었어요. Тэрнээс хойш маш олон чуулганууд бий болж өнөөдрийн хүртэл Монголд чуулган араасаа байгуулагдсаар одоо Монголд 710 чуулган 그 후로도 үйлчилж 많은 байна. 교회들이 생기면서 많은 교회들이 등록을 하면서 이제까지는 700교회가 몽골에 생겼습니다. Энэ 710 чуулганы 40 орчим хувь нь Солонгос илгээлтийн эзэдийн байгуулсан цуглаан шүү. 710개 정도의 교회 중에서 40%는 한국 선교사님들이 세우는 교회에 있어요. Тэгэхээр надад яг энэ боломж олдсон дээр би хэд хэдэн үгийг хэлье гэж бодсон юм. 그래서 이번에 기회 생긴 대로 몇 가지 말씀을 제가 말하고 싶었습니다. Та бүхний залбиралд баярлалаа. 여러분들의 기도에 감사합니다. Та бүхний чин сэтгэлд баярлалаа. 여러분의 진심의 마음에 감사합니다. Та бүхний зориулалтанд баярлалаа. 여러분을 우리를 위해 해주신 모든 일에 감사합니다. Үргэлжлүүлэн та бүхнээр дамжуулан олон үндэстэн өрөөгдөж тэнхрэх болтугай. 계속해서 여러분을 통해서 더 많은 민족이 국가 나라들이 더 많은 힘을 얻으면서 일어나기를 바랍니다. 감사합니다. 감사합니다.
Тэгээ намайг үг хуваалцсангаа гэрчлэлээ хуваалцаарай гэж пастор хэлсэн байгаа. 목사님 말해주시기를 설교하면서 자기 간증을 말해달라고 하셨거든요. Тэгээ яг хуваалцах үгэн дотор бэлдээгүй байсан нэг юмыг хуваалцах ёстой юм шиг бурхан надад сануулж байна. 그래서 준비하는 간증 말씀 중에 들어가진 않았지만 꼭 하고 싶은 그 말씀을 하나님 전하라고 하셨습니다. Тэгээ одоо гэр бүл маань ирээд Солонгост амьдарч байна. 지금은 우리 가족은 한국에 와서 아예 지금 살고 Эхнэр маань 있습니다. үргэлжлүүлээ Солонгост эмчлүүлэх хэрэгтэй болсон учраас бид энд байгаа. 우리 아내는 지금 계속해서 치료를 받는 중이고 그 치료를 받아야 했기 때문에 우리가 한국에 와서 살게 되었습니다. Тэгэд манай гэр бүлийн хувьд бол ам бол дөрвөлээ. Харин миний хувьд болохоор яг ажиллаж байгаа нэг хүн байна. 우리 가족은 4명의 식구가 살고 있고 목사님은 혼자 지금 살고 있어요. Том охин маань 일하고 2 있습니다. дугаар курсын оюутан. 큰 딸은 대학교 2학년 학생이고 Эхнэр маань бас одоо ирээд эзний хөвөлөөр сурж байгаа 2 дугаар курс. 아내도 지금 하나님 은혜로도 학교 학생 중이거든요. 2학년 또 학생이에요. Охин маань болохоор энэ Пажан дунгийн дунд сургуулийн баг сургуулийн 4 дугаар анги. 막내 딸은 바장 초등학교의 4학년 학생이에요. Тэгээ нөгөө ганцаар ажиллаж байгаа учраас заримдаа санхүү өрөлцөхгүй зөндөө байна. 그리고 혼자 일을 하고 있기 때문에 가끔은 경제적으로 어려울 때가 있어요. Тэр болгон дээр ингээл бас хямрах гэцүүд ихтэй ингээд заримдаа яг эзний өмнө суугаад залбирах үе байна. 그때마다 힘들다 이럴 수가 없고 그러니까 하나님 앞에 앉아서 기도할 수밖에 없어요. 그때는. 11 сар эхлээд удаагүй байхад 지금 11월 달 된 지 얼마 안 됐을 때 би санхүүтэй холбоотой жаахан ингээд сэтгэл өвдсөн байсан. 경제적으로 조금 마음 아파하고 있었던 데 있었어요. Тэгээ би орой нэг цаг гаруй яг энэ тоглоомын талбай дээр байгаа цуглааны хажуудлын сандал дээр суугаад залбирсан. 그래서 그때 저녁 시간 때 바로 옆에 공원에 의자 위에서 앉아 있으면서 기도하고 있었어요. Бүх сэтгэлээ бурханд хэлээ залбирсан. 진심을 마음을 다해서 하나님께 기도하고 말하고 있었어요. Аава би чадлаараа хичээж байгаа. 아버지 내가 노력을 다 하고 있어. Гэхдээ чадахгүй зүйл зөндөө байна. 하지만 못할 때가 있구나. Та биднийг харж байгаа. 하나님도 우리를 바라보고 계신 줄 믿어요. Намайг дэмжиж өгөөрэй. 절 응원해 주세요. Би үргэлжлүүлээд хамгийн сайнараа хийх болно. 계속해서 제가 열심히 다 할 거예요. Харин та намайг заавал дэмжээрэй. 하나님은 저를 꼭 응원해 주세요. Миний гэр бүлийг хангаж өгөөрэй. 우리 가족을 더 재워주시고 Тэгээ би цаг гаруй яг залбираа суусан. 1시간 동안 그렇게 앉아서 그냥 기도했어요. Яг ингэж залбирснаас нэг хоногийн дараа 바로 그 기도를 하고 하루 지난 다음에 энэ цуглааны чондуусан холбогдсон. 지금 이 교회 전도사님이 연락 왔어요. Тэгээд бид ирж уулзсан. 그때 와서 제가 만났거든요. Тэгээд монголчуудын төлөө бид тэр өргөл цуглуулсан 그랬더니 гэдгийг 이 сонссон. 말씀을 했어요. 몽골인들을 위해서 헌금을 하게 됐어요. 우리가. Ингээд уйлмар санагцсан. 그때 울고 싶은 마음이 우러났어요. Гэртээ хараад эхнэртэй хэлсэн бид нар 집에 амар 가서 баярлсан. 아내에게 말하고 엄청 기쁨이 좋았어요. Тэгээд зөвхөн би биш өөр хүмүүс ч гэсэн өрөөгдөж байгааг сонсоод бас 그리고 баярлсан. 오직 우리 가족뿐만 아니고 다른 사람들도 이걸 나누고 받게 돼서 감사했어요. Бурхны ерөөлийн сууг болсон танаа чуулганд баярлалаа. 하나님의 축복의 동로가 되어주신 여러분께 감사합니다. Маш их урам авсан. 정말 기쁜 보람을 받은 그런 일이었어요. Үргэлжлүүлээд хамгийн сайнараа үйлчилж бас амьдрах болно. 계속해서도 제일 좋은 힘으로 온 힘을 다해서 사역을 할 것입니다. Та дөнгөж сая 5 гэр бүлийг бас нэг оюутан залууг ерөөлөө шүү дээ. 여러분 방금 5 가족을 그리고 또 한 명의 학생을 축복을 Энэ бол 해주셨어요. итгэл дотор, хайр дотор тарьсан үр байна. 이것은 믿음 안에서 사랑 안에서 심어주신 씨앗이라고 Цаг нь 믿습니다. болохоор та бүхэн хурааж авах болно. 때가 되면 그 씨앗의 열매가 날 줄 Их эзэнд 믿습니다. бүх алдар нь байх болтугай. 하나님 주 하나님과 모든 영광이 있을 줄 믿습니다. Баярлалаа та бүхэнд. 감사합니다. 진심으로. Өнөөдөр хуваалцахыг хүссэн Библийн ишлэл маань 1-р Петр номын 2-р бүлгийн 9-р ишлэл байгаа. 오늘 나누고자 하는 성경 말씀은 베드로전서 2장 9절입니다. Харанхуугаас гэрэл рүү биднийг дагуулсан эзний аврал найдварын талаар би хуваалцсан юм аа. 어두움에서 빛으로 우리를 인도해 주신 하나님의 구원과 하나님의 소망에 대해서 함께 나누고자 합니다. За эндээс би монголоор уншия.
제가 성경 말씀을 몽골어로 목사님 읽어주실 겁니다. Харин та нар сонгогдсон угсаа хаант дахилж ариун үндэстэн Бурхны эзэмшлийн ард түмэн юм а. Ингэснээр харанхуйгаас та нарыг өөрийн гайхамшигт гэрэл рүү дуудсан түүний хүчрхэг үйлдэлийг та нар тунхаглах юм а. 그러나 너희는 택하신 족속이요 왕 같은 제사장들이요 거룩한 나라요 그의 소유 백성이니 이는 너희를 어둠에서 불러내어 그의 귀한 빛으로 인도하신 이의 덕을 선포하게 하려 하심이니라. Солонгос дээрээд нэг удаа үсээд суулаа сууж байсан чинь 한국에 오고 나서 한번 미용실에 가 있었어요. үс чинь надаас асуусан. 그때 미용 사장님이 물어봤어요. Та солонгос хүн биш байна, гадаад хүн үү гэж. 한국 사람 아니고 외국인이세요? 하고. Тэгэхээр би тийм ээ гэсэн. 네, 그렇습니다. Тэгсэн чи аль улсын иргэн бэ гэж 어느 асуусан. 나라 분이에요? 하고. Тэгээ би яг хэлэх гэсэн чи нөгөө үс чинь маань төрүүлээд нэг үг хэлсэн. 그래서 바로 어느 나라인지 말하려 했더니 미윤선 사장님이 이렇게 말했어요. Нөгөө үс чинь маань юу гэхээр Камбодиа гэдэг. 캄보디아 이렇게 물어봤어요. Тэгэхээр би андаа Монгол сарам гэдэг. Тэгээ би Камбоч хүн нацэг сарайтай байт юм байх та гэж бодож 그래서 байсан. 그때 캄보디아 사람은 나같이 이렇게 생겼나 이렇게 생각했어요. Намайг хүн та хинбэ гэж асуувал би ингэж хариулах дуртай. Би бол Монгол улсын иргэн Отгонбаатар гэж хүн байна. 만약 누가 저한테 누구세요 이렇게 물어보면 제가 대답할 때 이렇게 하는 걸 좋아해요. 저는 몽골 나라의 백성이에요. 이렇게 말하기를 좋아해요. Улс маань одоо амаргүй цагийг туулж байгаа ч гэлээ би Монгол улстай хайртай. 우리나라는 지금 힘든 상황에 있지만 그래도 우리나라 몽골을 좋아합니다. Монголын төлөө байнга залбирдаг. 몽골을 위해서 항상 기도합니다. Тэгэхээр би өөрийнхөө талаар довчхон танилцуулахад би 7 хүүхэдтэй айлын хамгийн бага нь байгаа. 간단하게 제 소개를 하게 되면 우리 가족은 7 남매를 가진 식구예요. Дээр 3 ахтай 3 эгчтэй. 위에 형이 3명 있고 누나가 3명 있어요. Миний аав ээж хоёр 7 хүүхэдтэй маш сайн өсгсөн. 저희 부모는 7명의 남매를 엄청 부지런히 잘 키웠습니다. Тэгээ Оги гэдэг үг нь бол хамгийн бага гэсэн утгатай. 어기라는 말의 뜻은 막내라는 말이에요. Аав ээж хоёр маань 7 хүүхэдтэй өсгөхөөс гадна аав ээж хоёр маань нэлээд өндөр настай үедээ намайг төрүүлсэн. 7 남매를 키우면서 우리 부모님은 나이가 많았을 때 저를 낳았습니다. Манай аав одоо 90 хүрж байгаа. 지금 아버님은 90세예요. Миний том эгч 70 хүрж байгаа. 저 큰 누나는 70세예요. Би бол одоо он гараад 45 хүрнэ. 저는 지금 내년이면 45이에요. Тэгээ намайг төрөхөд л аав ээж хоёр маань эмээ өвөө ирвэсэн. 그러니까 제가 낳을 때부터 우리 부모님은 할아버지 할머니였어요. Харин миний том эгчийн хүүхдүүд миний найзууд байсан. 근데 큰 누나의 애들은 내 친구였어요. Тэгээ би багасаа нэлээд хөдөлгөөнтэй өссөн хүүхэд. 그래, 어렸을 때부터는 좀 개구쟁이였어요. Намайг төрөх үед Монгол улс яг хойд Солонгостой адилхан коммунист улс байсан. 제가 태어났을 때는 몽골은 지금의 북한처럼 그런 나라였어요. 9 цагаас хойш гудамжинд хэн нэгэн чөлөөтэй явж болдоггүй. 공산주의 있고 9시 이후는 거리에 누가 다니면 안 돼요. Өдөрт 3 цаг телевиз гардаг. 하루에 3시간만 6-аас TV가 9 цаг хүртэл 나오고 гараад дуусдаг. 6시부터 9시까지 TV 나오고 끝이 돼요. Маш цөөхөн айл телевизтэй. 그리고 엄청 많지 않은 가족이 TV를 갖고 있었어요. Тэр цөөхөн айлын нэг нь манайх байсан. 그 많지 않은 가족 중에 우리 집에 TV가 있었어요. Орой болонгод хөршүүд маань сандлаа бариад оройныхоо хоолыг бариад манай дэрж хоолоо иддэг байсан. 저녁에 되면 이웃집 사람들이 우리 집에 의자를 들고 와서 같이 앉았어요. TV 보고. Тэгээд манай гэрт багтахгүй учраас бараг 20-30 хүн ирдэг учраас гашаанд маань ингэ суугаад телевизээ гашаандаа гаргад тавьж хагаад хөршүүтэй хамт үзэнгээ хамт хоол иддэг байсан. 그리고 집에 다 들어오지 못하니까 20, 30 그런 많은 사람들이 집에 못 들어가니까 집 마당에서 TV를 꺼내 놓고 그러면서 앉아서 저녁을 먹으면서 TV 봤어요. Харин намайг яг 8 настай болох үед Монгол улс маань коммунист байдлаас ардчилсан улс болж өөрчлөгдсөн. 근데 8살 때쯤에 우리 몽골 나라는 공산주의에서 민주주의로 바꿨어요. Нэг талаараа ирэх чөлөөтэй болсон гэхдээ нөгөө талаараа бүх аав ээж нар ажилгүй болсон. 한쪽으로 보면 자유를 얻었지만 또 한쪽으로 보면 모든 가족 부모님들은 실업자가 됐어요.
идэх хоолгүй болсон. 먹을 것이 없고 Тийм учраас аав ээжүүд маань сэтгэлээр унсан. 그래서 엄청 낙심을 하게 됐어요. Тэгээд маш их арх ууж эхэлсэн. 그래서 그때부터 엄청 많은 술을 먹는 사람들이 많이 생겼어요. Бүх хүмүүс мөнгө л олох ёстой гэдгийг боддог. 모든 분들은 돈을 어떻게 생길까 이렇게 생각했어요. Яг тэр үеийг эргүүлээ бодохоор Монгол улс тэр чигээрээ ингээд сохтун хүн шиг найгаж байсан санаа. 그때를 생각하면 몽골 나라 전 민족이 이렇게 술친 사람처럼 이렇게 흘려다녔어요. Уйлал, арх уугаал, 울고 술 먹고 бүүн арх уугаал. 통째로 여러 명씩 Тэгээд арх уусууч хоорондоо их зодтолтно. 술 먹었으니까 엄청 많이 사와. Маш олон асуудал гарна. 엄청 많은 문제들이 이렇게. Тэгээд миний өсвөр насвал яг тийм бужигнаан дунд өссөн. 그런 상황에서 사춘기가 지나가게 되었습니다. Их цөөхөн орой тайван унтсан шүү. 그 많은 방 중에서 많지 않은 밤은 평안했어요. Тэгээд би аавда жаахан шарахтай өссөн. 그래서 그 사춘기 때부터 아버님께는 좀 상처를 많이 입게 됐어요. Яг л ийм амьдрал дунд өсөж байхдаа хурдхан мөнгөтэй болоод баян хүн болох юмсан гэж боддог 그래서 그 байлаа. 사춘기 때는 빨리 돈을 벌고 엄청 많은 부자가 되고 싶은 그런 꿈을 가졌어요. Ингээд би 10 настай байх үедээ шоколад ундаа зардаг байсан. 그래서 10살 때부터 초콜릿하고 음료수를 팔기 시작했어요. Дараа нь маш хурдан хугацаанд мөнгөтэй болох өөр арга болсон. 그러다가 돈을 더 빨리 모을 수 있는 방법을 찾은 거예요. Тэрний юу байсан бэ гэхээр хулгай их байсан. 그 어떤 방법이었냐면 도둑질하는 거. Гэхдээ мөнгөтэй болсон шүү. 그러다가 돈은 생겼어요. Тэгээд сүүлдээ арай их мөнгөтэй болох арга болсон. 그러다가 또 더 많이 벌 생각을 가졌어요. Тэр нь юу вэ гэхээр үе тэнгийнхаа хүмүүстэй нийлээд дээрмис. 그것도 뭐냐면 도래 친구들을 합쳐서 강도질했어요. Бас луурис. 그러면서 사기를 쳤어요. Удалгүй өөрийнхөө үе тэнгийн хөдөлгөөнтэй залуучуудтай нийлээд нэг юм бүлэг байгуулад тэгээ бид нар дээрмич гэсэн. 그러다가 같은 또래들 친구들을 이렇게 모았다가 같은 깡패 같이 이렇게 생겨가지고 그러면서 남들 강도질하면서 다녔어요. Хэд хэдэн танхаа хэрэг үйлдсэн. 그럼 몇 개의 그런 범죄들을 또 일으키고. Гэхдээ гол цовнол нь хурдан мөнгөтэй болохгүй бол амьдрал сайхан болохгүй л гэж боддог. 그 중에도 제일 걱정되는 거는 어떻게 하다가 돈을 많이 모으고 부자가 될 것이다. 이런 꿈이었어요. Библийн 1-р Тимот номын 6-р бүлгийн 10-р эшлэлдэр 성경책에서 디모데전서 6장의 10절에는 учир нь мөнгөнд дурлах нь хамаг муугийн үндэс мөн. Шунсан зарим нь итгэлээсээ төөрч төмөн зовлонгоор өөрсдийгөө сүлбжээ гэсэн үг байдаг. 디모데전 6장 10절에는 돈을 사랑하는 것은 모든 악의 뿌리입니다. 돈을 담내는 사람들은 있었지만 믿음에서 떠나 많은 근심으로 자기를 질렀습니다. Мөнгө их олж эхэлсэн. Гэхдээ маш их зовлон хамт ирсэн. 돈을 많이 벌긴 했지만 그걸 따라서 많은 고생을 했어요. 14 настай болох үеэс эхлээд арх ууж эхэлсэн. 14살 때부터 술을 먹게 되고 Гэртээ хонхоо байсан. 집에 자는 일이 없고 Тэгээ байсан ганц мөрөөдөл нь юу гэхээр өшөө тийм сайн хүчтэй дийлддэггүй бүлэгтэй л болъё гэж бодож байна. 그래서 그때 있는 한 가지 꿈은 더 강한 애들을 모아서 더 강한 팀을 만들자 이런 생각이었어요. Яг ийм амьдрал руу орох тусам маш их зовлонтой болсон. 근데 이런 삶을 살수록 더 많은 고통, 고생을 또 하게 됐어요. Ингээд тун удалгүй нийлж байсан найзуудаас мань хэд хэдэн шоронд явсан. 그러다가 얼마 안 돼서 같이 그 또래 친구들 중에서 몇 명이 또 Хоёр 감옥에 найз маань 4 жил шоронд явсан. 두 친구는 4년으로 감옥으로 가게 되고 Тэр хэрэгээс би мултарж үлдсэн ч гэлээ яг надтай хамт өссөн бас нэг найз маань 14 жилийн ял аваад шоронд. 그 친구들에서 내가 빠져 있지만 또 같이 다녔던 친구는 14년의 감옥으로 또 들어갔어요. Яг тэр үед би айж эхэлсэн. 그때서부터 겁이 나기 시작했어요. Тэгээд айхтаа зэрэгцээд 겁이 나면서 яаж энэ хар нүхнээс гарах вэ? 어떻게 하면 이 구멍에서 내가 빠져나갈까? Яаж би аюулгүй эргээд амьдрч болох вэ? 어떻게 하면 내가 안전하게 살 수 있을까? Энэ амьдрал чинь яг амьдрал биш юм байна гэдгийг ойлгосоо. 이렇게 사는 것이 진정으로 사는 삶이 아니구나. Тэгээд өөрчлөх хэрэгтэй. 이렇게 생각하면서 바꿔야 돼. Өөрчлөгдөх хэрэгтэй. 변화해야 돼. Ингэж амьдрч болохгүй штэ гэж бодсон. 이렇게 살면 안 되겠다. 이런 생각을 하게 됐어요. Тэгээд өөрчлөгдөх
арга замуудыг хайсан. 그러면서 어떻게 변할까 방법을 찾기 시작했어요. За тэгээд би Ганданд очиж хонж илаа. 그래서 Буддын 한 сүм. 번에 뭐지 종교를 얻으러 좀 뭐지 Буддын сүм. 갑자기 생각 안 났어요. 그 뭐지 불구당에 가서 거기서도 잡았어요. 불구에 가서. Дараа нь янз янзын шашнууд руу явлаа. 그러면서 여러 가지 종교를 믿어봤어요. Яг эргээд бодох нь яг тэр дотроо өөрчлөлтийг хайж байсан зүрх сэтгэлээр дамжуулж бурхан намайг өөрлөгөө дуудаж байсан юм шиг санагдав. 그때를 생각하면 그때 변하고 싶은 그 마음을 하나님 알고 자기한테 하나님이 불렀던 것 같았어요. Тусалж магадгүй гэсэн бүх зүйлүүдээр очисон ч аль нь ч туслаагүй. 도울 수 있을 것 같은 모든 것을 찾아다녀봤지만 하나도 도움이 안 됐어요. Тэгэд эцэст нь нэг газар очиж үзье гэж бодсон. 그러다가 마지막으로 한 곳에 봐야 되겠다 Харин 생각했어요. тэр нь юу байсан гэхээр цуглаан байсан. 거기는 교회였어요. Тэгтээ очихгоо тэр нэг л болдгоо байлаа. 근데 교회 다가가면 들어가지 못했어요. Нэг л сонио хүмүүс санагтаадсэн. 뭔가 이상한 사람들이 있는 것 같고 Энийгээл 갑자기 그냥 웃고 тэгээд цуглааных нь газаа очихоор дуулаад. 그리고 그 교회 밖에 가면 노래가 들리고 Монголд бол ерөн сохтуу мөсөл дуулдаг болохоос 왜냐하면 그때 몽골에서는 술 친 사람들만 노래 불러요. эрүүл хүмүүс бөөндөө тэгэж ус дуулахгүй шүү дээ. 정신이 맨 상태에서 그런 사람들이 그렇게 부르는 건 거의 없어요. Тэгэл дээр нь ягаад чи манай цуглаан гэн манай хороолны нэг жаахан сул дорой нөхдүүд яваад харагдаад. 그러면서도 우리 동네에서도 우리 친구들은 약한 사람들은 교회 다녀 이런 인식이 있었어요. Тэгээ яг би өөрийнхөө амьдарч байсан хороолд бол нэг жаахан чанга залуу гэж бас одоо дуудулдаг байлаа. 근데 그때 당시에 저희 동네에서는 좀 강하고 좀 뭐지 말썽꾸러기 그런 사람으로 제가 유명했어요. Тэгэхээр тийшээ очихоор дандаа надад зодуулж байсан, дээрэмдүүлж байсан нөхдүүд байхаар тэд нартэй зэрэгцээ тэр сүмд явна гэхээр нэг л болж өгөхгүй. 근데 강한 사람이라고 했는데 교회 가면 강도질 당하는 분이 있고 아니면 뭐지 모욕질하는 그런 사람들이 있으니까 뭐고 들어가지 못했었어요. Тэгээ ямар ч байсан яваад очисон. 어쨌든 간에 교회에 다가갔어요. Тэгээ би дотгошоо орж чадаагүй. 근데 들어가지 못했어요. Цонхрон бага хар зогсож байгаа. 잠문으로 보기도 하고 Яагаад ингэ дуулаад? 왜 이 사람들은 노래 부르? Яагаад хашгираад? 왜 소리를 지르냐? Заримдаа харахаар яагаад инээгээд ингэ 왜 бүжиглээд байгаа 아니면 юм болов? 웃고들 있냐? Энэ нэг л биш ээ. 이상하다 하면서 Тэгээд гэрлүүгээ авчихсан. 그러면서 들어가지 않고 집에 가요. Тэгээ би 4 удаа очисон шүү. 그러면서 4번이나 교회 가요. Очмоор санагдаад болдгоо. 들어가고 싶은 마음이 Очихоор л орж болдгоо. 들어가면 들어가진 Тэр 못하고 битгэл намайг тэр сүмийн гадна байгаа хин нэг харцгуудаа гэж санаа зовж байсан. 그러면서 교회 가까이 가면 누군가를 보면 어떡하나 그런 마음도 생기고 Тэгээ би 5 удаага очисон. 그러다가 5번째 교회에 갔어요. За ер нь орыг шийдээд 5 дахь дээр нь яваад 들어가자 орсон. 하면서 교회로 들어갔어요. 5번째는. Эргээд бодох нь энэ бол миний амьдралын хамгийн зөв сонголт байсан. 지금 생각해 보면 이거 그 날이 제 그 인생에서 한 제일 옳은 선택이었어요. Үннийг хэлэхэд Есүс намайг сонгосныг харин дараа нь мэдсэн. 근데 그때는 예수님 나를 불러주시고 선택해 주신 것을 지금 알았어요. Дахин цуглаан руу ирж үзэх сэтгэлээр дамжуулан бурхан намайг өөрлөгөө дуудаж байсан юм байна гэж 여러 ойлгосон. 번이나 교회 가고 싶은 그 마음을 주면서 하나님이 교회로 하나님이 불러주셨어요. Тэгээ оцсны дараахан би Есүсийн сайн мэдээг сонссон. 그리고 가고 나서는 복음에 대해서 들었어요. Миний амьдралд тийм хүчтэй нөлөөлнө гэж би бодоагүй. 복음을 듣고 내 인생에 그렇게 강하게 그 복음이 역사하는 줄 몰랐어요. Яг л миний тухай яриад байсан. 나를 위해만 얘기하는 것이 들렸어요. Тэгээ би анх удаа бурхан тандан залбирч үзсэн. 그래서 처음으로 하나님께 기도해 봤어요. Бурхан минь ээ, 하나님, энэ хүмүүс 이 사람들 таныг байдаг гинэ. 하나님 계시대요. Та яг байдığım уу? 하나님 정말 계셨냐? Байдığım бол намайг нэг амьдрсан шиг амьдруулад өгөөч. 하나님 계시면 저를 진정 삶으로 살게 해주세요. Намайг зүгээр л нэг хүн шиг амьдруулад өгөөч. 진정 사람다운 삶으로 살게 해주세요. Тэгээ яг ингэж хэлсэн чинь 그렇게 말하고 나서
надаас болоод зовж байгаа аав ээжигээ нүдэндээ хараад 나 때문에 고생하는 부모가 생각났고 тэгээ би асгарт л үлсэн. 그러면서 정말 많이 бүр ингээ 눈물을 зогсож 흘렸어요. чадахгүй үлсэн. 멈추지 못하게 눈물을 흘렸어요. Тэгээ та намайг нэг амьдруулад өгөөч гэж залбирсан. 진정 삶으로 살게 해주세요 하면서 얘기했어요. Ром номын 1-р бүлгийн 16-р эшлэлдэр 로마서 1장 16절에 би сайн мэдээнээс ичихгүй. 나는 복음에서 부끄러워하지 Энэ бол 않습니다. итгэгч болгоныг 이건 믿는 자들을 юуны түрүүнд Евдэ түнчлэн грек хүнийг аврах бурхны хүч мөн гэж хэлсэн. 유대나 그레kin들을 구원할 하나님의 힘이라고 하셨어요. Сайн мэдээ үнэхээр хүчтэй шүү. 복음은 정말 강한 힘이 있습니다. Ямар ч хад шиг зүрх сэтгэлийг буталж ороод бурхны аврал найдвараар дүүргдэг хүч чадалтай байна. 바위 같은 단단한 마음이라도 그걸 강하게 들어가서 하나님의 구원, 하나님의 소원으로 채워주시는 것입니다. Тэгээ би эргээд харсан чинь би бараг нэг цаг тэнд бурханд нөгөөгөө давтан хэлээд залбирсан байсан. 그래서 다시 생각해 보면 그때 1시간 동안 한 말씀만 말하면서 그때 기도했었어요. Харин яг үүний дараа хэн нэгэн миний зүрх сэтгэл түрээд миний дотор байгаа нэг юм хүнд эсвэл юм хүүтэн намайг зовоож өгсөн зүйлийг суглаад авсан юм шиг санагдсан. 그 기도 다음에 누군가가 내 마음 안에 있는 그 무겁고 아니면 깜깜하고 그 힘든 것을 내 마음에서 빼버린 그런 느낌이었어요. Яг тэр цуглаанаас гараад явах үедээ 그 예배 드리고 나갈 때 би дотроо нэг үгийг давтан хэлсэн. 내 마음속에 한 가지를 계속 하면서 갔어요. Бурхан байд юм шиг байна. 하나님 계시네. Бурхан яг байд юм шиг. 하나님 정말 계시네. Сайн надад юу болов? 방금 무슨 일이 나한테 Миний дотор байгаа тэр хүндүр зүйлүүд хайчч ба. 내 마음에 있었던 아픈 그 일들이 Хэн надад 어디 갔지? хүрсэн юм болов? 누가 나를 만져주신 거지? Бурхан байд юм шиг байна. 하나님 계시는 Энэ 거야. үгийг давтан гэрлүү гавьсан. 이 말을 하면서 집에 갔어요. Тэгээ би тэр цагийг яг өчигдөр юм шиг байнга санд. 그때 있었던 그 일을 어제처럼 너무 잘 기억납니다. Яагаад чи миний дотор маш их баяр хөөр дүүрсэн? 왠지 모르고 내 안에 기쁨이 일어났어요. Баян алхдаг байсан гудамж маань угаацсан юм шиг өөрөнгөтэй болсон 맨날 байсан. 걸어 다니던 그 거리가 다 물로 씻어낸처럼 깨끗해 보였어요. Тэнгэр хүртэл арай өөр өнгөлөг харагдчихсэн. 하늘도 똑같은 하늘인데도 다르게 보였어요. Харин би дотроо бурхан байдаг юм шиг байна. 근데 마음속으로는 하나님 계시다. Бурхан байд юм байна. 하나님 계시는구나. Би яг тэр өдөр аврал авсан. 그때 내가 구원을 얻었습니다. Би Есүстэй уулзсан. 예수님을 만난 Тэгээд бурхан дотор шинэ хүн болсон. 그러면서 하나님 안에서 내가 새 작품이 됐어요. 2-р Коринт 5:17-р эшлэлдэр 고린도전서 5장 17절에는 тиймээс хэн нэг нь 5장 17절에는 그러므로 누구든지 Христийн дотор байвал тэрээр шинэ бүтээл мөн 그리스도 안에 харагтун 있으면 그는 새로운 피조물입니다. харагтун хуучны өнгөрч шинэ болсон байна гэж хэлсэн. 보라 이전 것은 지나갔고 새 것이 되었습니다. Би яг тэр өдөр шинэ хүн болсон. 내가 그때 새로운 새 작품이 Би 됐습니다. цоо шинэ болсон. 새로운 사람 됐습니다. Магадгүй танд яг одоо шинчлэгдэх хэрэгцээ байгаа бол 아마 오늘도 당신에게 새로워진 일이 필요하고 дахин шинчлэгдэх ямар нэгэн хэрэгцээ байгаа. 또 다시 갱신되고 싶은 그런 마음이 있으면 Есүсийг дуудаарай. 예수 이름을 불러주세요. Эзэн дотор ойртон ирээрэй. 주님 안으로 Бурхан 들어가주세요. таныг дахин шинчилж өгөх бол. 하나님 당신을 다시 새롭게 만들어 주실 겁니다. Таны эргэн тойронд байгаа хэн нэгэн шинэ хүн болж амьдрах хэрэгцээ байгааг та харж байгаа бол 만약 주변에 있는 누구에게 새로워지어야 되는 그런 필요가 있는 걸 보셨으면 аварч шинчилдэг Есүсийг танилцуулаарай. 구원을 주시고 새롭게 해주신 예수님을 전해주세요. Есүсийн аврал болон шинчлэл ёроол тэр хүний дээр бууж ирэх болно. 예수님의 구원이고 예수님의 새로움이고 예수님의 소망이 그 사람한테 가득해질 겁니다. Бурхан намайг архинаас, тамхинаас, уур хилэнгээс, зугаа цэнгэлээс чөлөөлсөн. 하나님 저를 술과 담배, 분노와 욕심 그런 것에서 자유롭게 해주셨습니다. Би бодод штэ би хэрвээ Есүсээр ирээгүй бол 제가 지금도 생각합니다. 만약 내가 예수님께 오지 않았으면 би хурдан өөхөх байсан баха гэж бод. 아마 일찍 죽었을 거다 이렇게 생각해요. Тэгээд ийм сайхан эмэгтэйтэй гэр бүл болж чадахгүй. 이렇게 아름다운 여자랑 가족이 되지 못하고 Тэгээд ийм хоёр сайхан охины аав болж чадахгүй. 이렇게 예쁜 딸들의 아버지가 되지 못하고 Ийм мундаг орчуулагчаар орчуулуулангаа та нарт үг хуваалцах чадахгүй. 이런 동역자를 쓰면서 이 말씀을 전하지 못하고
Яагаад би тэгэж боддог вэ гэхээр би 3 дугаар анги гэдэг чи одоо хэд юм бэ? 10 настайгаас 왜 байна 이렇게 уу? 생각하냐면 초등학교 3학년 때 예를 들면 10살 때부터 Та төсөөлдөө би 10 настайгаас тамхи татчих гэлсэн. 10살 때부터 담배를 폈거든요. Өдөрт нэг хайрцаг тамхи. 하루 한 컵 폈어요. Бүр ингээд мансуурлаа татдаг байсан. 그러면서 중독이 될 정도로 그렇게 4-р ангиас арх ууж эхэлсэн. 초등학교 4학년 때부터 술을 먹게 Нийлж 됐고 байсан олон найз нар маань уусаар угаад өгсөн. 같이 다녔던 친구들이 또 여러 명도 죽었어요 그때. Зарим нь хүнд алуулсан. 어떤 분들은 살해당했고 Зарим нь хүн алаад 10 гаруй жил шоронд 어떤 орсон. 분은 살해를 하면서 감옥에 들어갔고 Бурхан намайг яг л тэр харанхуй нүхнээс татаж гаргасан. 하나님 정말 그 깜깜한 어둠 속에서 나를 빼주셨어요. Бурхан намайг гин тэргийн ертөнцөөс гаргасан. 그 범죄의 세계에서 하나님이 빼주셨어요. Тэгээд зогсохгүй тэр намайг шин болгосон. 그러므로도 불구하고 새롭게 만들어 주셨고 Тэгээд зогсохгүй бурханд үйлчлдэг хүнээр дуудсан. 그럼에도 불구하고 하나님께 사역하는 사역자로 불러주셨어요. Энийг бодохоор би үнэхээр бурханд баярлдаг. 이거 баярлалаа 생각하면 бурхан 정말 минь. 하나님께 감사해요. Би одоо яг амьдрсан шиг амьдарч байна. 지금은 진정한 삶으로 살고 있구나. Би одоо яг жинхэнэ амьдарч байна. 진정한 삶을 지금 살고 있구나. Бас бурхан үргэлж надад тусалж өрөөж байгааг хараад зүрх сэтгэл маань дандаа баяр хөөрөөр дүүр. 그리고도 내 인생에 하나님 항상 함께 하시고 도와주면서 하는 역사하는 걸 보면 하나님께 항상 감사해요. Тэгээ намайг хараад сэтгэлээр унаад цус харваад хоёулаа би энэ мууйсан аав ээж хоёр маань тайтгарсан. 나 때문에 마음이 상심되고 또 그때 출혈도 했었던 부모님도 지금은 엄청 안정을 가졌어요. Намайг анх цуглаан дээрх үед миний аав ээж хоёр хоёулаа цус харвсан байсан. 제일 처음에 교회에 왔을 때 우리 부모님 둘 다 출혈했었어요. 뇌출혈. Харин эзний ивэлээр аав маань тайтгарч 근데 하나님 은혜로 아버님은 지금 안정을 갖고 одоо 90 нас хүрч байна шүү дээ. 지금은 90세를 넘었어요. Бас эзэнд итгэсэн байгаа. 지금도 예수 믿었어요. Тэгэхээр итгэлийн ах トゥ ус минь ээ. 그래서 믿음의 현자들아 Харанхуугаас гэрэл рүү дууддаг бурхан. 어둠에서 빛으로 인도해 주신 하나님. Таны залбирал болон таны чин сэтгэл, таны үйлчлэлээр дамжуулан 당신의 마음, 당신의 진심, 당신의 사역, 봉사를 통해서 асар олон хүний хувь тавилан 엄청 많은 өөрчлөлсөөр байгаа 사람들의 шүү. 인생을 바꿔주고 계십니다. Үүн шиг хүчтэй амьдрал хаана байгаа вэ? 이거보다 힘이 센 인생은 없어요. Үүн шиг чанартай амьдрал хаана байгаа вэ? 이거보다 질이 좋은 인생이 없어요. Есүсийг танилцуулаарай. 예수님을 소개해 주세요. Сайн мэдээ тунхаглаарай. 복음을 전해 주세요. Авралыг хаасайгүй хуваалцаарай. 구원을 어디 가는 구원에 대해서 나눠 주세요. Бурхан одоо ч гэсэн танаар дамжуулан олон хүмүүсийг аврах болно. 하나님 지금도 당신을 사용하고 더 많은 많은 사람들을 구원하실 겁니다. Хажууд байгаа ах トゥ ус рүүгээ хараад Есүсийг танилцуулаарай гэж хэлээр. 옆에 있는 성도들 보고 예수님을 소개해 줍시다 이렇게 얘기해 주세요. 예수님을 소개합시다. Сайн мэдээг тунхаглаарай гэж хэлээрэй. 복음을 전합시다. Авралыг дамжуулаарай гэж хэлээрэй. 구원을 전합시다. Авралыг авсны дараа би бурханд үйлчлэх халуун сэтгэлтэй болсон. 구원을 받고 나서 하나님께 봉사하고 싶은 마음이 강하게 일어났어요. Тэгээ яг тэр амаргүй амьдрал туулаад эхнэр маань хүнд өвчтөй үед бурхан яг одоо цаг нь болсон гэж хэлсэн. 그때 삶이 힘들고 아내가 아프고 그러므로도 불구하고 하나님 지금 때다 이렇게 말했어요. Эхнэр битээр өдөр болгон гитараа тоглоод 그래서 아내랑 같이 заримдаа 아내랑 1 цаг, заримдаа 2 цаг, 기타 들고 기도하면서 заримдаа 3 цаг өдөр болгон бурханд магтаал өргөж залбирдаг 매일매일 байлаа. 기도하면서 찬양하면서 기도했었어요. Яг тэр үед бурхан цаг нь болсон. 그때 하나님이 때가 됐다. Би чамайг пастраар дуудаж байна гэж 내가 сануулсан. 목사로 사역하라 이렇게 하셨어요. Тэгээ би хүн учраас тэр үед уйлсан. 그때 내가 사람이니까 눈물이 흘러 나왔고 Эхнэрээ үүрээд би яаж үйлчлэх юм бэ? 내가 бурхан? 아내를 업어 다니면서 어떻게 Та 목사할 эдгээ 거냐. чадна штэ. 하나님 치료해 주실 분이고 Эдгээчгээ тэгээ би үйлчлэе. 먼저 치료해 주세요. Таны 그리고 дахин 나서 ирэх өдрийг 사역할게. хүртэл 하나님 다시 오실 эсвэл 때까지 тань руу очих өдрийг хүртэл би үйлчлэе. 아니면 내가 하나님한테 갈 때까지 그러면 사역하겠습니다. Харин бурхан маш тодорхой сануулсан. 이렇게 Үүрээд үйлчлээ. 말할 때 하나님이
뚜렷하게 말했어요. 아내를 업고 사역하라. Загалмаагаа үүрээд үйлчлээ. 십자가를 업고 사역하라. Чиний үүрэг загалмаа бол эхнэр чинь байна. 네가 질 십자가는 эхнэрээ хайрлаад 아내분이다. үйлчил. 내 아내를 эхнэртэй 사랑하면서 үйлчлээд үйлчлээ. 사역하고 아내에게 섬기면서 사역하라고 하셨어요. Тэгээд 2012 онд бид нэр цуглаан эхэлж байлаа. 그래서 2012년에 교회를 개척했어요. Цуглаан эхэлгээд яг юу хэрэгтэй вэ? 교회 새로 시작할 때 뭐가 필요해요? Хэрвээ хэн нэгэн надаас ингэж асуувал 만약 누군가가 이렇게 물어보긴 би хангалттай хэрэгтэй хоёр зүйлийг хэлж байгаа. 꼭 필요한 두 가지 걸만 얘기할 거예요. Нэг тор, 주머니 하나, гурван библ байхтал хангалттай. 성경책 3개 있으면 다 돼요. Яагаад гэвэл манай цуглаан яг тэгж л хэлж байсан. 왜냐하면 우리 교회가 그때 그렇게 시작했어요. Өргөл авах нэг цэнхэр тор байсан. 헌금을 거둘 비닐봉지 하나 있었어요. Тэгээ гурван библ байсан. 그리고 성경책 3개 있어요. Бид нэр тоглох гитарч байгаагүй. 우리한테 기타도 없었어요. Тэгэхээр хүнээс гитар гуугаад нэм гараг тоглодог байсан. 그래서 주일날이 되면 다른 사람한테 기타 빌려와서 그래서 기타 Тэгээ өргөлөө цуглуулж ягаад анхны гитараа хөдөлж авч байлаа. 그래서 헌금을 모았다가 제일 처음으로 기타. Тэр үедээ би яг сүмийн байртай болсон юм шиг санагдчихсан шүү. 그 기타 새로 살 때 뭔가 교회가 생긴 것처럼 그런 느낌이 있었어요. Тэгээ манай цуглаа маань 12 онд яг 3 гишүүнтэй байсан. 그래서 12년도에 처음 교회 개척했을 때 Гишүүн бүр нэг бибэлтэй. 3명이에요. Гишүүн болгон нэг бибэлтэй. 3명의 선도는 다 성경책 있고 3 гишүүний нэг нь манай охин. 선도 3명, 1명은 딸이에요. Тэр үед 7 настай байсан. 그때 7살이었어요. Нэг гишүүн манай эхнэр. 또 한 분은 아내예요. Тэгээд би байсан. 그리고 저요. Бид нар яг гэртээ цуглаа эхэлж байлаа. 그래서 집에서 저 교회를 만들고 예배드렸어요. Нэм гараг болоод хувцас амсвал 주일날이 되면 옷 갈아입고 яг пастор шиг зангаага зүгэл костюм амсвал 목사님처럼 양복 입고 тэгэл цуглаан 잘 дотроо 입고, 그리고 교회 안에서 говцаа тайлал гэртээ. 옷 갈아입으면 집에서 Яг тэгж бид нар үйлчилж эхэлж байлаа. 그러면서 교회 시작했었어요. Анхны номлолыг айгуу сайн сандیں۔ 그래서 제일 처음으로 설교한 설교가 지금도 생각나. Би бараг тэр үед хамгийн урт номлолоо хийсэн байх. 그때 아마 제일 큰 설교를 한 것 같아요. Тэгэд эхнэр охин хоёрынхаа өмнө бос зогсоод би бараг 2 цаг үсэрч буугаад номлосон. 아내하고 딸 앞에서 설교하면서 2시간 동안 계속 뛰었어요. Тэгээ эхнэр маань миний хайр сууж агаад ярьчихаа. 아내가 사모님이 앉아다 좀 설교하세요 이렇게 얘기했었어요. Харин би дотроо үгүй би 2 хүн биш би 2000 хүний өмнө номлож байна гэж үсрээд. 근데 저의 마음은 2명 앞에서 설교하는 것 같지 않고 2000명 앞에서 설교하는 것처럼 그렇게 설교했어요. Тэрнээс хойш арай бага номлодог болсон шүү. 그 처음 그렇게 설교한 뒤로부터 좀 작게 설교하게 됐어요. Яг ингэж 13 жилийн өмнө Бурханаас авсан аврал баяр хөөр дуудлага дотроо Kingdom гэдэг хаанчлал гэдэг чуулганыг эхлүүлж байлаа. 이런 식으로 13년 전부터 그 하나님한테 받은 사역을 통해서 킹덤이라는 교회를 개척했어요. Бурхан маш олон хүмүүсийг явуулсан. 엄청 많은 선두들을 하나님 보내주셨어요. Чуулган маань 13 жилийн дотор өсөж өндийсэн. 13년 동안 교회는 엄청 많아졌고 Яг одоо эргээд бодох нэ надтай хамт үйлчилж дагалдаж байсан залуусаас за 5 залуу ер нь пастрын үйлчил дээр байна. 그러면서 같이 이렇게 사역했던 분들에서 5명의 목사 안수를 받았어요. 2 залуу маань пастраар томилогдсон. 2 нь яг пастраар томилогдоод 2명이 지금 목사 안수 받고 нэг 5명 중에서 үйлчилж байсан хүн маань өнгөрсөн сард бас пастраар томилогдсон байна. 한 명은 지난달에 목사 안수 받았어요. Өөр нэг залуу маань өөр цуглаан манад пастор хэрэгтэй байна. Энэ залууга өгөөч гэгээд авч яваад тэр сүм дээр томилогдож байгаа. 한 명은 다른 교회에서 목사님 필요하다고 해서 다른 교회에서 이렇게 Дараагийн нэг залуу маань Библийн сургуулаа төгсөөд томилогдно гэд салбар сүмээ хариуцаад үйлчилж байгаа. 또 다른 분은 신학교 졸업하고 나서 개척할 것이다 하면서 지금 공부하고 있어요. Маш энгийн Бурханы дуудлага дотор эхэлж байсан тэр цуглаан одоо 2 салбар цуглаантай 아주 간단하게 하나님 부르심 안에서 시작했던 그 교회가 Бурханы хаанчлалын төлөө үйлчилсээр байгаа юм чуулган болж өсөж байна. 지금도 200명을 가지고 지금 하나님 부르심 안에서 하나님 나라를 위해서 지금 섬기고 있어요. 아직도. Бурхан намайг аварсан.
하나님 저를 구원해 주셨습니다. Нүглээс чөлөөлсөн, 죄에서 자유롭게 해주셨고 цоо шин хүн болгосон. 새로운 사람으로 만들어 주셨고 Тэгээд өөрийн хаанчлалынхаа төлөө дуудсан. 그러면서도 하나님 나라를 위해서 불러 주셨어요. Энэ бүгдийг эргээд бодоход Бурханд үнэхээр их талархдаг. 이 모든 걸 생각하면 정말로 하나님한테 감사해요. Итгэлийн ах дүүс минь, 그래서 믿음의 우리 선도들 та яг надтай адил амьдралыг туулж байгаа гэж бодож. Бурхан таныг аварсан. 여러분도 저와 같은 그 인생을 살고 있다고 생각합니다. 약 하나님 당신을 адилхан 열흘ийг 구원해 хүртсэн гэж 주셨고 бодож. 또 같은 축복을 또 준비해 주셨어요. Бурхан таныг аварсан. 하나님 당신을 구원해 주셨어요. Таныг нүглээс чөлөөлсөн. 죄에서 자유롭게 해 주셨어요. Есүсийн дотор шин болгосон. 예수님 안에서 새로운 사람으로 만들어 Тэгээд 주셨어요. зүгээр л сайхан амьдруулахаар дуудаагүй. 그리고 그냥 좋은 삶으로 살게 하진 않아요. Илүү дээр амьдралд дуудсан. 더 좋은 삶으로 살게 할 거예요. Бурханы алдрын төлөө амьдрдаг 그건 амьдрал. 하나님의 영광을 위한 삶이에요. Зүгээр урт амьдруулахаар бас дуудаагүй. 그냥 길게 사는 삶이 아니에요. Харин мөнх амьдралд дуудсан байна. 영생을 가지면서 살 삶으로 인도하셨어요. Тэгэхээр Бурханы алдрын төлөө бүгдээрээ 그래서 амьдрцгаая гэж 하나님의 уриалмаар байна. 영광을 위해서 함께 다 삽시다. Матай номын 6-гийн 33 дээр 마태복음 6장 33절에 Бурханы хаанчлал ба зөвхт байдлыг эхлээд хай гэж хэлсэн байна. 그러나 너희는 먼저 하나님의 나라와 그의 의를 구하라. Яг одоо бидний эхлүүлсэн Kingdom чуулган маань Монгол оронд даяар 30 чуулган байгуулах хараатайгаар урагшилж байгаа. 이 말씀대로 지금의 긴덤 교회는 몽골 전 지역으로 30개의 교회를 만들자고 그런 비전을 갖고 있어요. Монгол бол 30 хэсэгт хуваагддаг. 몽골은 전체 30구역이 있어요. 9 дүүрэг 21 аймаг. 9개 지역이 있고 또 지방이 21개 있어요. Тэгэхээр Монголын хэсэг болгон дээр чуулган тарина гэсэн 그래서 전 хараатай байна. 지역마다 교회를 개척하자는 비전으로 지금 살고 있어요. Тэгэхээр та бүхэн маань санах бүртээ үнэтлээ бас залбирж өгөөрэй гэж уриалмаар байна. 그러므로 생각날 때마다 이 비전을 위해서 기도해 주시기를 바랍니다. Итгэлийн ах дүүс минь та бүхэнд их баярлалаа. 믿음의 성도들에게 정말로 감사합니다. Солонгост байгаа талаар би нэг товчхон яриад тэгээд үгийн цаг маань өндөрлөх нэ. 지금의 한국의 삶에 대해서 조금 간단하게 말하고 이 말씀을 마치도록 ковид 하겠습니다. үеэр ихнэр маань дахиад эмчлүүлэх хэрэгтэй болоод тэгээд бид Солонгост ирсэн байгаа. 코로나 때 우리 아내가 다시 치료를 받아야 돼 가지고 그래서 코로나 때 한국으로 왔어요. Тэгээд сүүлийн 1 жил бид нэр Global Mission гэдэг цуглааны Монгол мөргөлд пастораар үйлчилж байгаа. 그래서 지금은 지구촌 교회에서 몽골 예배에서 사역을 하고 있어요. 1년째 하고 있어요. Эзний өдөр 40 орчим монгол хүмүүс 주일날이면 40 орчим насан туршид 40명의 성인들이 모이고 25 орчим хүүхэд тогтмол амрагдж 25명의 байгаа. 애들이 모여요. Тэгээд бид бас Тэжон болон Чоюнгууд салбар сүмүүд эхэлсэн. 그리고 또 용인에서 대전에서 지교회가 있어요 지금. Тэжонд нь болохоор 25 орчим насан туршид нэм гараг болгоо ирж байна. 대전에서는 주일 예배는 25명의 성인들이 모여요. Юнийн дэх цуглаанд бол 5 хүн ирж байна. 용인에서는 5명이 모여요. Харин одоо Солонгос даяар 60 мянган монгол хүн 근데 амьдарч байна. 한국에서는 총 6만 명의 몽골인들이 살고 있어요. Тэр олон хүмүүст Бурханы сайн мэдээг дамжуулж, Христ дотор дагалдуулж, Бурханы хаанчлалын төлөө үйлчлэхээр энд ч бас бид нар үйлчлэл хийж байгаа. 그래서 그 6만 명의 몽골인들에게도 구원을 전하고 복음에 대해서 말하고 하나님의 나라를 위해서도 여기서 우리가 사역하고 있어요. Энд байгаа 60 мянга орчим монголчуудын дунд Бурханы хаанчлалын сэргэлт бууж ирэхин төлөө 그래서 6만 залбирч 명의 өгөөрэй. 몽골인들 안에서도 하나님의 나라가 확장될 수 있게 하기 위해 기도도 부탁드립니다. Бүх цаг үед итгэмжтэйгээр биднийг дагуулдаг Бурхан эзэнд алдран байх болтугай. 모든 시간에 우리를 인도해 주신 하나님께 모든 영광을 드립니다. Тэгээд дахин хэлэхэд та бүхний залбиралд баярлалаа. 그래서 또 말씀드리기는 여러분의 감사에 진심으로 감사합니다. Та бүхний чин сэтгэлд баярлалаа. 여러분의 기도에 감사하고 진심한 이 마음에 감사합니다. Зориулалтанд баярлалаа. 또 우리를 생각해 주신 이 행동에도 감사합니다. Бурхан өргөжлүүлнэ. Та бүхнийг өөрийн ерөөлийн сууг болгон хэрэглэх болтугай. 하나님도 이어서 여러분을 하나님의 나라를 위해서 축복의 통로로 사용하시기를 바랍니다.
Таны хэн гэдэг вэ гэхээр би Монгол улсын иргэн Отгонбаатар гэдэг дээр одоо нэмээд нэг үгийг хэлэх их дуртай. 당신 누구세요? 이렇게 말할 때 내가 몽골 나라의 백성 어텀바야 이렇게 말하는 단어에다가 추가로 또 말하고 싶은 단어가 Би бол 생겼어요. Монгол улсын иргэн 나는 몽골인이고 бас мөнхийн улсын иргэн 또 천국인이에요. Отгонбаатар байна гэж. 천국인은 어텀바트입니다. 이렇게 말하고 싶어요. Тэгэхээр итгэлийн ах トゥ ус минь ээ. 그래서 믿음의 성도들은 Харанхуугаас гэрэл рүү 어둠에서 빛으로 인도하고 гмийн боолчлолоос баяр хөөр дүүрэн амьдрал руу 제 엄매는 우리를 기쁨으로 가득한 인생으로 옮겨 үхлээс амьруу биднийг дагуулдаг. 죽음에서 생명으로 인도해 주시는 Есүсийн доторх авралыг 예수님 안에 구원을 тунхаглаж амьдраарай. 전파하면서 삽시다. Эзэнд үйлчлээрэй. 주의를 위해서 사역을 하세요. Таны сайн мэдээ тунхагласан тэр нэг хүн 당신이 전도를 해주신 구원을 전해주시는 그분이 ямар гайхалтай амьдрал туулаж ямар үр жимстэй амьдрахыг таашгүй шүү дээ. 어떤 인생을 살고 어떤 열매를 맺을 건지 우리가 몰라요. Эзэн танаар дамжуулан алдарших болтугай. 당신을 통해서 하나님의 나라가 전파되고 영광을 받을 수 있기를 바랍니다. Хуваалцахыг хүссэн зүйл маань энд хүрээд өндөрлөж байна. 전하고 싶은 말씀은 여기까지 있고 Бурхан та бүхнийг дүүрнээр ирээх болтугай. 하나님은 당신들을 많은 축복으로 축복해 주시기를 바랍니다. 아멘. баярлалаа. 감사합니다.